орчин цагийн боловсролын байгууллага үүсэж үүсний 100 жилийн ой зориулан боловсрол телевиз, боловсрол шинжилгээ ухааны яам хамтран үзүүлж байна. Сайн байцгаана үзэгчдээ. Би багш 2021 нэвтрүүлгийн маань 9-р дугаар эхэлж байна. Энэ удаагийн дугаард шилдэг 6 багш шалгараад байгаа лээ. Тэдний зөвхөн 4 нь финал шалгарч, харин 6-р багш 100 сая төгрөгийн эзэн болох юм аа. Харин өнөөдрийн дугаард багш нарын маань бас нэгэн чухал чадварыг сорьсон сонирхолтой даалгавар хүлээж байгаа. Энэ бол тэтгэлцээ. За, сайн байцгаана уу? Сайн байна. Та бүхнийхээ өнөөдрийн амгаланг айлтгая. За, миний би ядамжав. Монголын мэтгэлцээний нэгдсэн нийгэмлэгийн тэргүүн, мэтгэлцээний үндэсний сургагч багш Дэлэг Бүнцгийн Ядамжав. Тэрээр эрх зүйж, улс төр судлаач мэрэгжилтэй. Улсын хурлын тамгын газарт хууль зүйн бодлогын зөвлөхөөр ажилладаг. Түүнчлэн мэтгэлцээний үндэсний аврах, үндэсний шилдэг илтгэгчээр шалгарч байсан бөгөөд сүүлийн 10 гаруй жил илтгэх мэтгэлцэг урлагийн мэрэгчсэн багш судлаачаар ажиллаж байна. За, мэтгэлцээ бол үндсэндээ дэлхийн нийтэд бол нэг 4 төрлийн тоомлж үзүүл мэтгэлцээ байна. За, хамгийн ихний мэтгэлцээ бол одоо та бүхэн мэднэ. Шүүхийн мэтгэлцээ гэж ярддаг те. За, шүүхийн мэтгэлцээ бол одоо бүхэл орны практикт байгаа. Хууль шүүхийн одоо нотлох тал, няцаах тал гэж одоо ерөөхдөө ярддаг бол шүүхийн марга мэтгэлцээнд бол одоо эрүүгийн асуудал төр бол яллах тал гэдэг юм уу те. Өмгөөлөх тал гэдээ явдаг. За, хоёр дахь нь бодлогын мэтгэлцээ. Одоо манай ерөнхий боловсролын сургуулиудад боловсролын мэтгэлцээ гэж бас ярддаг те. Карл Попперийн мэтгэлцээч гэж ярддаг. Тэгээ энэ мэтгэлцээ бол ерөнхийдөө бас бодлогын ийм сургалт хүмүүжлийн шин чанартай ийм мэтгэлцээ байдаг. За, гурав дахь мэтгэлцээ бол парламентын мэтгэлцээ гэж ярьж байгаа. Одоо засгийн газар сөрөг хүчин гэдэг одоо ярддаг шүү дээ. Их хурл хууль тогтоох байгууллагын төвшөнд те. Энийг бас илүү одоо мэтгэлцээний төвшөнд хөрсөн дээр буулгаад ингээд томьёолсон бас тодорхой дүрмтэй. Тодорхой асуудал орулж ирдэг. Жишээлбэл байгаль орчныг хамгаалахын тулд эдийн засгийн өсөлтийг хязгаарлах нь зүйтэй юу гэж үзэх юм бол нотлох талаас, засгийн газрын талаас гэдэг юм уу. Ер нь бол байгаль орчныг хамгаалахын тулд бид бүхэн бас эдийн засгийн өсөлт, ялангуяа хариуцлагагүй уул уурхайг бол тэгцлэх шаардлагатай гэж ингэж нэг талаас үзэх юм бол нөгөө талаас те үгүй юм аа. Эдийн засаг бол өөрөө зохицуулалт юм аа. Тийм учраас заавал эдийн засгийг хязгаарлаж байгаль орчныг хамгаална гэдэг нь буруу юм аа гэдэг байдлаарч юм ингээд мэтгэлцэж болдог. Ийм төрөл байгаа. За, дөрөвдөх нь бол одоо Линкольн дугласан мэтгэлцээ гэж ярддаг. Товчоор хэлвэл хоёр хүн хоорондын мэтгэлцээ. Энэ бол яг тийм товч сонгодог утгаар нь бас томьёолсон ойлголттой биш. Ерөнхийдөө ийм халз мэтгэлцээ нэг гэж ойлгож болж байгаа. За, мэтгэлцээний ийм төрлүүд байна. Тэгэхээр ер нь мэтгэлцээн дээр та бүхэн одоо хоорондоо мэтгэлцэхэд баримтлах нэг 3 зарчим байна. За, хамгийн ихний зарчим бол мэтгэлцээнд суралцахын тулд мэтгэлцэх зарчим гэж. За, ялангуяа та бүхт маань бол одоо багш нар суралцахын ач тус, мэдлэг боловсролтой байхын ач тусыг бол одоо энэ дээр норших нь бол илүүц байх тий. А, хүн хоорондоо санал бодлоо солилцож явах явцдаа байнга хөгжиж идэг. Английн их сэтгэгч Бернард Шоу гэдэг хүний хэлсүү гэдэг. Бернард Шоу хэлэхдээ хэрвээ танд нэг алим байгаад надад нэг алим байвал та хоёроо алимаа солилцвол яах вэ? Адилхан нэг алимтай л үлдэн тийм үү? А, харин танд нэг санаа байгаад надад нэг санаа байгаад хоорондоо солилцвол хин хин маань хоёр санаатай хоёр зүйлийг мэддэг болоод хамгийн гол нь би энэ асуудал дээр суралцах, шинийг илэрхийлэх, өөрийгөө хөгжүүлэх гэдэг зарчмыг нэн тэргүнд одоо мэтгэлцэж байгаа юм бол баримтлах ёстой. За, хоёрдугаарт нь үннийг баримтлах зарчим. За, эхний зарчмаасаа гаргалгаа гаргаад ингэ бодохоор үнэхээр та суралцахын төлөө мэтгэлцэж байгаа бол үннийг баримтлахад бол үнэхээр амархан зүйл шүү дээ. Удлаа ярих шаардлагагүй. Та мэдхгүй байвал мэдхгүй байна гэдгээ шударга хариулах хэрэгтэй. Үннийг баримтлах, бусадтай үнэн зүйл түгэх, өөрийн байр суурийг хамгаалахдаа үнэн зөв бодтой зүйлийг ярих нь итгэлцээний хоёр дахь гол зарчим юм байна. За, гурав дахь зарчим. За, энэ бол маш энгийн. Энэ бол бусдыг хүндэтгэх зарчим гэж. Та энэ хүнийг хүнийх нь хувьд хүндэтгэх. Хүний эрхийн мэдрэмжтэй, боловсон соёлтой ээлдэг ийм итгэлцээ байх ёстой. За, ингээд суралцахын төлөө үннийг ярьдаг, бусдыг хүндэтгэдэг энэ агуулга бол ерөөсөө мэтгэлцээний гол цөм концепц болж байна. Тэгээ үүн дээрээ дөрөөлөөд мэдээж тухайн сэдвийн шийдэл юуныхаа хүрээнд та бүхэн хүн болгон тодорхой байр суурьтай байдаг тийм энэ асуудлаа яриа авчна. Хүн мэтгэлцэхийн тулд яах вэ гэхээр тодорхой хэмжээний сэдв буюу шийдэл байдаг. Сэдв. За, үүний хүрээнд за мэтгэлцээнийхээ одоо төрлүүдээс хамаарад одоо
мэтгэлцээний одоо кейсийн бүрдэл гэж бид нэр ярьдаг. Кейс гэдэг маань ерөнхийдөө таны энэ агуулга ярих гэж байгаа зүйлийг чинь агуулга бүрдлийг л яриад байна шүү дээ. Энэ бүрдэл дээр мэтгэлцээний болгон дээр харилцан адилгүй зүйлүүд байдаг. За зөвхөн ерөнхийдөө таймлаа ярил ямар ч мэтгэлцээ мэдээж хоёр талын байр суурь байх ёстой учраас нотлох тал нөгөө талаас няцаах тал байх ёстой. Өөрийн байр суурийг дэмжсэн нотлогоонууд байх ёстой. За мэтгэлцээнийхээ тодорхой төрлүүдээс хамаарад бас одоо зориглогч гэдэг юм уу, шалгуурч юм уу? Ийм зөвлөд одоо бас байх нэ гэж ойлгох хэрэгтэй. Тэгэхээр нөгөө нэг тогтсон ойлголтоо өөрөөр хэлбэл та өөрөө бас эвдчихэ. Асуудлыг олон ургалч талаас харж байна. Магадгүй эсрэг багч нь танаас илүү бодож байгаагүй нээрээ тийм юм биш үү гэдэг санаа гаргаж ирж болдог. Тэгэхээр мэтгэлцээнээр хичээлсэн хүмүүс, хүүхдүүд асуудлыг маш олон талаас нь хардаг. Олон ургалч үзэлтэй бусдыг хүндэтгдэг гэх мэт олон давуу талуудыг бас өөртөө суулгаж чаддаг. За үүн дээр одоо үндслээд бас мэтгэлцээ нь танд ямар давуу талыг өгд юм бэ гэдэг дээр бас 2-3 санаа хэлье гэж бодож байна. За хамгийн ихэнд бол мэтгэлцээ хүнийг хөгжүүлдэг, бусдыг хүндэтгдэг, мэдлэгтэй болгодог. Саяны нөгөө 3 зарчим дээрээ үндэслээ. Хоёрдугаарт мэтгэлцэж байгаа үед хүний хамгийн энгийнээр хэлэхээр юу вэ нөгөө ярих чадвар хөгжиж байгаа. За хоёрдугаарт лог сэтгэлгээ, за мөн дагаад одоо бичих чадвар хүртэл. Одоо таны өрсөлдөгч тодорхой хугацаанд ингээд өөрийнхөө аргументуудыг ярьж хахад та тэр хүний ярих гэж байгаа зүйлийг энэ нь зөв байна да, би ингэж нэцаан да, өөрийнхөө үндслэлийг би энэ өнцгөөс нь тайлбарлан да гэж байгаа үед тэмдэглэж авч яхад бодчихлээ. Одоо өөрөөр хэлбэл бичих хурд, сэтгэх хурд, тэр дотроо дүгнэлт хийж байгаа хурд, асуудлыг хурдан хугацаанд шийдвэрлэхтэй багаар ажиллах чадвар хүртэл хөгжиж байна. Мэтгэлцэн гэдэг бол зөвхөн хоёр хүн хоорондоо хаалц мэтгэлцэх биш, багийн хамтын ажиллагаа хүртэл байдаг гэж төрөнд орцсон шүү дээ. Би өмнө мэтгэлцээнийг зүгээр юм боловсон хэрүүлч юм уу талаас нь гэж үүнтэй харж ирсэн. Өнөөдрийн мастер классаас бол мэтгэлцээн бол өөр өөр үзэл бодлоо хоорондоо солилцоод тэгээд тэндээс шин шийдэл гарч болдог бас нэг харилцааны нэг урлаг юм байна гэдгийг ойлгож авсан. Аливаа нь мэтгэлцээнийг үннийг өгүүлэхдээ, бусдыг байлдан дагуулахдаа, бусдыг хүндэтгэхдээ чин сэтгэлээсээ гэдэг зүйлийг ямагт анхаарч, ялангуяа та нөхд мэн одоо амьдрал дээр ч тэр зөвхөн одоо мэтгэлцээ юм биш, хүнтэй харьцахдаа, асуудлаа ярихдаа чин сэтгэлээсээ гэдэг зүйлийг бас мэтгэлцээн дээр бодчих хэрэгтэй. Чин сэтгэлээсээ биш бол үнэргүй цэцгтэй адилхан. Хамгийн гол нь бусдыг хүндэтгээд, бусдаас суралцаад, ер нь бол ийм кейсийн бүрдэл байгаа юм байна, шийдэл байгаа юм байна, тодорхой сэдвийн хүрээнд нотлох аргументууд гаргах юм байна. Гэхдээ үннийг илэрхийлж, суралцахын төлөө бусдыг хүндэтгэж, чин сэтгэлээсээ асуудалд хандах нь ер нь зүг юм байна гэдэг ийм хандлага юм яг бол тогтоох шин. Ингээд та бүхнийхээ ажилд амжилт хүсье. Баярлалаа. За өглөө нэмтргий. За багштай маш их баярлалаа. Тэгэхээр манай багш нар болон үзэгчдэд хандаж нэтгэлцээний арга зүйн талаар үнэтэй зөвлөгөө мэдээлэл өгсөн баярлалаа. Амжилт хүсье. Баярлалаа. За маш их баярлалаа. За маш сайхан мэдээллүүд шинэ мэдлэг болсон баха гэж бодож байна. За ингээд таалгаруу та бүхэнд танилцуулъя. За мэтгэлцээний арга зүйн талаар хичээл авсан. За тэгэхээр та бүхэн ойлгомжтой тодорхой сэдвүүд аваад тэрний дагуу мэтгэлцээ өргөнөх ёстой. За харин ямар сэдвүүд дагуу мэтгэлцэх бол гэж та яд бодож байна. Тамаг байна уу? Боловсролын салбартай холбоотой. Эцэгчүүдтэй холбоотой байна. Эцэгчүүд бол. Тэгэхээр багш нар маань бол 6 багш байгаа. Тэгш тоотой учраас 3-3 хуваагдаад багийн зарчмаар мэтгэлцэх болно. Тэгэж аль нэг тал нь мэтцагч тал болно. А нөгөө тал бол нотлох тал болно, тийм үү? Миний урд энэ бол хайрцаг байна. Энэ дотор бол мэдээ суглаа байгаа гэсэн үг. За багш нар маань гарч ирээд энэ хүү хайрцагнаас нэг нэг бөмбөлөг суглана. За тэгээд суглалчаад бөмбөлгөө бол дотроо нууж гараа заа. Адилхан үг таарсан 3 багш нэг баг. А тэгээд за аль нь нэцаагч нотлох талыг бол хэсэг хугацааны дараа зарлах болно. За хин эхлэх үү? Энд тоцох бол харагдахгүй байгаа юм. Бид бүр ингэ бөмбөлгөө нутгах хатгаад нуучих. Өөрөө чарахгүй хүнд чаралахгүй. Аа яг тэгээд айг зөв. За дараагийн их төвшин багш. За ингээд миний командар бүгээр хамтдаа бөмбөлгөө дэлгий. 3 2 1 дэлгий. За. За энэ бүр. Ямар сони. За энэ бол яг сууснаар болчихсон шүү дээ. Их сонин тохиолдол лээ. Хоёр эмэгтэй нэг нэг орлоо. Дөрвөн байгалийн ухааны багш нь 2-2-оор орлоо. Хоёр монгол хэлний багш нь бас нэг нэгээр орсон. Тэгэхээр бол би багийг бас энэ тэнцүү баг хэлгийч. За манай үзэгчдүүд бол гайхчиж магадгүй те. Энэ бол яг цэвэр тохиолдол байсан юм шүү. За ингээд ямар ч байсан нэг нэг эмэгтэйгээ аваад аягүй сайхан жигдхэн хүч тэнцүү гоё баг бүрдлээ гэж харж байна. За тэлгцэн дээр
Өнөөдрийн сэдв гарч ирсэн байна. За хин нэцаагч тал болон нотлох тал болохыг хамтдаа харцгаая. Дэлгэцрүү анхаарлаа хандуул. Танхимын сургалтуу, захимын сургалтуу гэсэн сэдв таарсан байна. Улаан баг бол танхимын сургалтыг бол нэцаах нь байна. Харин захим сургалтыг дэмжих нь байна. Цэнхэр багийн хувьд бол танхимын сургалтыг дэмжиж одоо нотлох нь байна. Захим сургалтыг нэцаах нь байна. Тийм үү? Ойлгомжтой юу? За ингээд хамтдаа бэлтгэлдээ орцгоё. За багуд амжилтсэ. Урах хэрэгцээнд төгс нийцж байгаа сургалт бол сургалтын аргалуу гэсэн цахим сургалтын арга. Тийм, тэгээд тэр дундаа хүүхдийг өөрөө удирдлахтаа бидэн суралцах чадварт илүү сургадаг. Сургадаг. Тэгээ эн чинь нөгөө нэг орон зай тий хүртээмжтэй орон зай цаг хугацаанд сам хинч хизээш хаанаас ч хичээлийг дахиад судлаад дахин дахин үзэх боломж. Танхимд бол тийм боломж үү гэж ярьж тээ. Тэрийг давталт дээр хэлчихсэн. Өөрөө нөгөө мэдээлэл технологийн багш болохоор мэдээлэл харилцаа холбооны технологи дээр мэдээ цахим сургалтаас суурилж байгаа учраас дэлхийн чиг хандлага хаашаа юм мэдээлэл 900 хаана явж байгаа юм цахим сургалтыг ингэж хөгжүүлэх боломжтой ийм давуу талуудтай гэдгийг гол төлөв яхаа илтгэж явах юм гэж ойлгосон. Тэгэхээр аль талаас нь яаж зөвлөл гэж бодож байна? Нотлохоо жоохон дижитал хуваацсан даа. Агуулгын хоцрогдол гарч ирж шүү дээ. Агуулга, эрүүл мэнд гэж том хоёр. Эрүүл мэнд ч угаасаа сэтгэл зүй махбод харилцаа гэдэг. Тэн дээр таны хэлүүлсэн жишээнүүдийг хайж олё. Тэг захимар асуудал байж болно. Тэрийг дагаад нөгөө нэг донтолтын асуудал бас гарч ирж. Тэн дээр л явж байгаа юм тэгэл хэрэгтэй. Тэрэн дээр тоглолт хийж магадгүй байх гэдэг шүү дээ. Тэрний шийдэн контент байж болох уу? Байж болно. Сая интерактив хичээл гэдэг одоо мэдлүүдэр байршилсан шүү дээ. Тэр бол яг баг насны хүүхдүүд өөрөө ингээд тэр хичээлийг үзээд өөрөө ажиллах боломжтой ингээд хийгдэж байгаа байхгүй. Гэхдээ бас энэ дээр бас яг орогдно. Яг тэгвэл бүх хичээлийн бүх судлагтуунаар яг тэр интерактив хичээлүүд хийгдсэн гэж бас хэлсэн. Одоо жийлэл нэг шийдвэрлэх талаас шийдлээ угаасаа бид нар өгсөн. Энэ шийдлийг илэрхийлэхэд тамийн сургалт юу гараад жоох вэ гэхээр та эцэг ихтэй тамийн сургалт явал ийм даваа талтай. Багшийн зүгээс тамийн сургалт яхад ийм даваа талыг бий болгож гээд сурагчид ийм даваа талыг бий болгож байгаа учраас холсон сургалтын арга зөвч гэлээ. Тамийн сургалт маань илүү цахимаас илүү даваа талтай юм уу да гэдэг бодлыг өгч нөгөөдөлтөө өгөх нь шүү дээ. Танхим болон цахимын хостол бол хэрэгтэй. Өвөн дотор өнөөдөр манай багийнхан танхимын сургалт нь илүү давуу талтай шүү гэдэг нь нотлохын тулд байгаа учраас яг энэ нотлохоороо чиглэсэн баримтыг эргэлхийлж хайж одоо багаараа хамтран ажиллаж байна. Нэгдэр сургалтын хоцроглыг бас гаргаж ирэх бах миний бодлоор бол. Одоо ялангуяа бол бидний яг ингээд ковид үеийн ашиг тусыг бид ярьж шүү. Тэнгүүд нөгөө багаас чинь эсрэгээрээ сайд өөрөө 2 жилийн хоцрогдол үүссэн гэдгийг альтэнэ мэдэтцээ. Тэгвэл энэ дэр цахимын тэр юу чинь ямар одоо тий ашиг тусна байгаа юм гэдэг ч юм уу. Яг энэ дэр тоглолт гэж магадгүй. Тоглолт хийн. Тийм. Тоглолт үүсэн. Тэгэхээр энэ дэр ингэж явбал яах вэ? Зүгээр ингээд хоцрогдол үүссэн нь бол угаасаа хаана хөлийн зөвшөөрчлөө шүү дээ. Захим сургалт бол угаасаа цаашдын чиг хандлага мөн үү гэхээр мөн. Захим сургалтанд маш олон давуу тал байгаа. Тэгэд тийм давуу тал байсаар байтал энэ 2 жилд хоцрогдол үүссэн. А тэгэхээр бол цаашдаа бол ингээд тэр давуу талуудыг зөв ашигласнаар бол хоцрогдол бүр үүсэхгүй байх ч тийм боломжтой юм аа гэдэг талыг л баримтлаж ажиллаж байна. Нөгөө цахимаар үүссэн хоцрогдлыг танхимаар нөх боломжтой гэж сайд хэлсэн байгаа шүү дээ. Тэр нөгөө багаас сайд ингэж хэлсэн та энэ сайдын хийх хүүхдээ санал нийлж ийн өнтер гэвэл шууд асуултан дээр орж ирэх тоо. Аа одоо хэдүүлээ ч юм асуултаа гаргах юм биш. Тиймгүй тавиад үүсэх болох юм бол тийм юм уус хармаар байна тий. Нэр нэг юм баттай таш. Дан ганц цахимаар эсвэл дан ганц танхимаар гэдэг энэ сургалтын арга хэлбэр нь бас өөр өөр гэсэн дутагдaltaй тал байгаа. Давуу тал ч гэсэн байгаа. Тэгэхээр энэ хоёрыг хоёулангийн хослуулаад хэрэглүүл илүү үр дүнтэй хүрч болох юм байна гэж би бодож байна. Өнөөдрийн энэ нөхцөлүүдийг харах юм бол танхимын ба цахим сургалтыг хослуулсан одоо тийм холсон сургалтын аргыг ашиглах нь энэ үр дүнтэй байна. Танах болсон юм хүндээ тэгэл хааж юу. Одоогосоо тэгээд гайгүй болчлоо шүү хэдүүлээ. За манай багийн ихтгэлцээний бэлтгэл үндсэндээ нэг 80 орчим хүртээ одоо явж байна. За бид нар эхлэл хэсэг за тэгээд нотлогоо за тэгээд хөгжүүлэх санаануудаа ерөнхийдөө кейсүүдэд гаргаад авсан. Энэ танхим ба цахим сургалтыг аль аль нь одоо өнөөдрийн нийгэмд ашиглаж байгаа. Гэхдээ н хоорондын тэр хоссон сургалтын хэлбэр нь бас илүү их үр дүнтэй юм уу гэсэн нэгдсэн юм шийдэл төрчээд байна. За иргэд цэлмэг болчлоо шүү дээ тийм ээ нотлогоонуудаа олцсон. Тэгэхээр би бол нотлогч хоёр юм чинь яг хөгжүүлэх үүрэгтэй юм чинь
өөрийнхөө кейсүүдийг судлаад сая олоод бас копидод авчлаа. Тийм. Тэгэхээр миний хэсэг бас ингээд дуусах юм. Тэгчээ гурвлаа мэд хэлсэн шүү дээ. Тийм. Тэгээд айлаас юу гэж асуулт ирэх нүг гэдэг өөрснөө бодож байгаа. Хариултууд авах хэлсэн юм байна тий. Тийм. За за. Одоо бидний хувьд яг юу татаад байгаа юм гээд баг хоорондоо мэтгэлцээд нөгөө багийн няцаалт ямар шиг байх бол таамаглал төвшүүлээд за тэр багаас ирж байгаа асуулт няцаалтад бид ямар хариулт өгөх вэ гэдэг судалгаагаа бас хийх гээд явж байна. А эхлэл нь болохоор галаа цахим хичээлээр эхлээд багш цахим хүүхдүүдэрээ эхлээд би болохоор цахим ирээдүү гэж эхлээд. Аа. Ингээ явъя гэдэг чинь тий. Тэгээд гурван цогцлол болох юм аа. За бидний төлөвлөгөө бол ер нь нэлээд болцсон. Бид нэр бүх араамаа гаргацсан байгаа. За манай төлөвлөгөө одоогор бол нэг 80% тавьж байна. Одоо багхан судалгааны ажиллагаа. Тодорхойлтоо хэлчихнэ гэж байна тийм. Тодорхойлтоо хэлнэ. Давуу талуудаа хэлчих. Давуу цахим сургалтын давуу талаа хэлээ. Тэгээд нэцаалтанд хариулаад дүгнэлтээ заагаад дүгнэлтээ хэлээ. Дүгнэлтээ хэлнэ. Тэгээд нөгөө хаач асуулт нь бэлэн гэдэг үгээр хэлээ. Тэгэл болоо. Нэвтрүүлэгтээ эргэн тавтай морил үзэгчтэй яг одоо шилдэг 6 багш маань танхимын сургалтуу, цахим сургалтуу гэсэн шийдлээр мэтгэлцэх болно. Гэхдээ мэтгэлцээний эхлүүлэхээс өмнө хэм шүүгчтэй танилцуулъя. Нэвтрүүлгийн үндсэн шүүгч шинэ нэрэн олон улсын сургуулийн захирал, Монгол улсын зөвлөх багш Ноён Амар Төвшин. Нэвтрүүлгийн үндсэн шүүгч удирдлагын академийн захирал, удирдахуй ухааны доктор Хатагтай Сүрэн Чимэг. Харин өнөөдрийн дугаарын зочин шүүгчээр Монголын мэтгэлцээний нэгдсэн нийгэмлэгийн тэргүүн Ноён Ядамж Явнаар хүрэлцэн ирсэн байна. За ингээд өнөөдрийн нэвтрүүлгийн хаан шилдэг 6 багшаа тайлнаа болж байна. За багш настай өрөө мэд хүргэе. Баярлалаа. За өнөөдөр бол бид бүгдээрээ Карл Поппер мэтгэлцээний зарчмын дагуу нотлогч талын эхний гишүүнээр эхлүүлье. За сайн бацхан уу эрхэм шүүгчдээ энэ өдрийн мэндэ гэрээ нэцагч бол багтаас энэ өдрийн мэндэ хүргэе. За манай багийнхан бол 1-р гүшүүн Монгол хэл уран зохиолын багш Мөхцэлмэг, 2-р гүшүүн физикийн багш Баяр Жаргал, 3-р гүшүүн биологи газар зүүн багш Мөнх Адар гэсэн бүрэлдэхүүнтэйгээр танхимын сургалтуу, цахимын сургалтуу гэсэн шийдлийн хүрээнд нотлогч багийн байр сууриас өнөөдөр ихтгэлээ та бүхэнд танилцуулах гэж байна. Та бүхэн хүлээ авна уу? За тэгээ шалгуурын хувьд бол бид нэр боловсролын хөгжилд дэмжлэг үзүүлэх сургалтын хэлбэр нь бол зайлшгүй танхимын сургалт юм байна хэмээн үзэж байгаа юм а. За ингээд та бүхэндээ нотлогоо танилцуулъя. Манай багийн нотлооны хувьд бол нотлоо нэг маань хүртээмжтэй тэгш байдал руу ирмэлцэх нь танхимын сургалтын онцлог юм а хэмээн үзэж байна. Яагаад ингэж үзээд байгаа юм бэхээр зэрэг доктортой хөгжлийн зорилтын дөрөвт чанартай боловсролыг тэгш хамруулна хүртээе гэдэг зүйл байгаад байгаа. А гэтэл энэ нөгөө доктортой хөгжлийн зорилт маань яг биелээд байна уу гэтэл 2021 оны 3-р сарын 1-ний өдөр хийсэн судалгаагаар бол орон нутгийн гэрхүү боловсролын сургуулийн үйл ажиллагаа эхлээд 47478 хүүхэд одоо хичээлдээ хамрагдаж чадсангүй. Харин 1450 хүүхэд бол эцэг эхтэйгээ хамт доторлоод сургуульдаа ирэхэд бол хамрагдсангүй, сургуулийн орчноос хүндэрсэн гэдэг судалгаа байгаа даа. А нөгөө дүгээр бас мөн яг энэ доктортой хөгжлийн зарилтын 4-ийн А-гийн нэгт бол интернет орчин дээ за ток таслахгүй цахилгаанаар хангах хэмжлэл нөхслүүдийг тэгш ингэж олгоё гэсэн. Тэгэхээр яг энэ бүхэн маань тэгш яг хүртэж чадж гинүү гэдэг дээр энэ дээр бол асуудал эргэлзээ үүсэт байгаа юм а. Ийм нөхцөл цахимын сургалт маань таслалтад байна. А нотлогоо 2-ын хувьд бол сэтгэл тайван байхад сэтгэмж орчин байдаа хэмээх үгээр би та бүхэндээ илэрхийлье гэж бодож байна. За цахим сургалтын үед бол багшар маань ихэнхдээ цахим талбарыг өөрөөдөө бий болгож ашиглаад байна. А энэ үедэр зарим үед мэдээж хүүхдүүд маань микэ хаагаад байна, камера хаагаад байна. Цахим талбарыг ерөөхдөө багшаасаа болоод одоо эргэх холбоод анх хамт олноосоо тусгаарлаад байна. Энэ үед багш хинт хандах үе мэдээж ойлгомжтой эцэг их рүү хандана. Тэр үед нийгэм маань маш их сэтгэл зүйн стресстэй байгаа учраас эцэг эхчүүдэд мэдээж сайхан эрэг зүйлийг хэлээд асуудлыг гаргаж ирэхэд эцэг эхчүүдийн маань фокуслаж хараад байгаа зүйл нь асуудал дээр очиод анхаарлаа төвлөрүүлээд байгаа. Улмаар энэ дээр яг юу болоод байгаа нэгвэл сургалтын нөгөө алтан гурвалжны эргэх холбоо буюу эцэг их багш сурагч гэдэг энэ гурвалжин дээр харилцааны хувьд ингээд доголдол үүсээд байгаа юм аа. А нотлогоо 3 маань эрүүл мэнд гэдэг бол бүх юм биш. Гэхдээ эрүүл мэндгүйгээр бүх зүйл юуч биш. Тэгэхээр хүний эрүүл мэндэд цахимын сургалтаас тодорхой хэмжээгээр сөрөг нөлөөллийг бий болгоод байна удаа гэдэг зүйл. Заавал дурдах хэвээр эрүүл мэндийн тал дээр дурдах хэвээр асуудал бол хөдөлгөөний дутагдал. Хөдөлгөөнгөө байхад ирэхээрээ зэрэг хүмүүс маань нөгөө стресстэйд байна, бухимдаад байна. А иймд бол сургалтыг хүртээмжтэй, чанартай болгохын тулд танхимын сургалтын одоо нөлөөлөл бол их чухал байна. Цахимын сургалтын сөрөг алдаа дутагдалтай талууд бол
ихэнхэн зөвхөлд байна удаа гэдэг нотлогоо бид та бүхэндээ хүргэлээ. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Бид та бүхний хайчин асуултад билээ. За, нотлох багийн 1-р гүшүүндээ баярлалаа. Сурах үйл боловсрол тэг зөксөж болох уугүй юу? Мэдээж тэг зөксөж болохгүй. Болохгүй. За, баярлалаа. Тэгвэл ямар нэгэн одоо давагдшгүй хүчин зүйл тохиолдвол тий, магадгүй энэ корона сая биднэрт ингээд давагдшгүй хүчин зүйл зохиотлоо шүү дээ. Энэ үед сургалтыг зохион байгуулах хамгийн зөв шийдэл ямар сургалт вэ? За, энэ үед хамгийн зохистой зөв шийдэл бол хослон сургалтын арга зүй гэж бид үзэж байна. А ягаадгүй нэг зүйлийг ямар нэгэн аль нэг туйлаас нь харж болохгүй учраас хослон сургалтын арга зүй буюу тодорхой хэмжээнд цахимтаа амтарч явах хэрэгтэй. Гэхдээ танхимын сургалт бол зайлшгүй хэрэгцээтэй байна гэдгийг бид сая өөрсдийнхөө тодорхой хэмжээний нотлогоо эрүүл мэндийн талаас сэтгэл зүйн талаас өгсөн нотлогоон дээр үндэслэн та бүхэнд хүргэлээ. За, баярлалаа. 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 За, нэгтцэгч талын 1-р гүшүүнийг хэлээ тавьж урж. 4 минут авчих уу? Нэгтцэгч талын 4 минутыг олгож байна. Өнөөдрийн дугаарт багш нар маань Карл Попперийн мэтгэлцээний зарчмаар өрсөлдөж байгаа. Харин цагш тал маань одоо 4 минутын тасралгаагаа ашиглаж багийн хамс дараагийн ихтгэл бэлдэж байна. За, ингээд цаг дууслаа. За, цагш талын 1-р гишүүнийг ихтгэлээ тавихыг хүсэж байна. А, манай багийн хувьд 1-р ихтгэгч буюу за үзэл баримтлал ихтгэлийг галдуурах миний бие танилцуулна. За, 2-р гишүүн маань буюу хөгжүүлэх ихтгэлийн маань нэг төвшин багш маань танилцуулна. За, хамгийн сүүлийн дүгнэх ихтгчээр манай Ганбаяр багш маань л ажиллаж байгаа. За, бид нар нэр томьёоны хувьд одоо захим хичээл гэдэг дээр яг санал нийлэхгүй байна. За, хамгийн ихний нотлохон дээр бол бид нар сургалтын хувьд бол захим хичээл бол хоцрогдлыг үүсгээд байна. Сургалтад хамрагт боломжгүй байна, тийм ээ. Тэгш хүртээмж муу байна гэх мэтчлэн нотлоонууд хэлж байна. А, харин захим хичээл бол өөрөө сонголт ихээсээ илүү сонголтгүй шийдэл байсан. Яг тэгвэл танхимын нөхцөл зогссон үед сургалтыг бид нар зогсдгүйгээр явуулах хэрэгтэй тийм ээ. Тэгэхээр сургалтыг тасралтгүй явуулах хамгийн одоо боломжтой хөлбөрөд дэлхийн нийтээр яг энэ захим хичээл байсан. За, дараагийнх нь бол эрүүл мэндийн хувьд бол ярьж байгаа хөдөлгөөний дутагдал. За, тэгээд нойрны асуудал гэж байна. Тэгэхээр энэ бол цэвэр яг цар тахалтай холбоотой асуудал. Яг тэгвэл цар тахлын улмаас одоо хүний амьд явах хэрэг гэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэрийг хангахын тулд хүмүүсийг бүгнүүлэхгүйгээр гэр гэртэнд байлгаж байгаа. А, гэтэл гэр гэртэнд байлгаж байгаа энэ нөхцөлд бол тэдгээр хүмүүсийн хөдөлгөөний дутагдалт орох хэсэг нь тухайн хүний өөрхөн одоо ухамсарын асуудал гэсэн үг. Зөвхөн одоо юу гэдгийг захим хүчлээс болоод хөдөлгөөний дутагдалт орж байгааг бол энэ өрөөсгөл ойлголт болно. За, бид нар өөрсдөө гэсэн шалгуураа танилцуулъя. Бид нар шалгуураа тасралтгүй суралцаж хамтдаа хөгжих алтан боломж гэдгээр ихэ тодорхойлж байгаа. А, бид нар 3 нотлогыг төвшүүлж байна. Эхлээд бид нар үнэт зүйл буюу хүүхдийн эрхийг ярьж байгаа. А, хүүхдийн эрхтэй үндсэн 4 эрх байна л да. Амьдрах эрх, хөгжих суралцах эрх байна, тэ? Хамгаалах, оролцох гэсэн 4 эрх байна. Тэгэхээр энэ 4 эрхийг бид нар бол хангах үүрэгтэй. Яг тэгвэл бид нар зөвхөн танхимын нөхцөлд зогслоо гэд тэр хүүхдийн суралцах, хөгжих эрхийг бид нар хааж боломжлуулж болохгүй. Дээрээс нь цар тахлын үед бүгд гэрте хоригдож байгаа үед хүүхдийн нийгмийн харилцаанд буюу захим хүчлэлээр дамжуулаад анги хамт олон нийгэмтэй оролцуулах ёстой гэж бид нар бодож байгаа. Дараагийнх нь нотлох маань юу гэхэлээ 90 үе байгаа. 21-р зуун бол тэр чигээр захим 90 үе болж байгаа тийм ээ. Тэгээд шинэ үеийн хүүхдүүдийн онцлог байгаа шүү дээ. Одоо альфа хүүхдүүд гэдэг. Эдгээр бол ерөөсө цэвэр яг энэ шилэн хүүхдүүд буюу эдгээр одоо бидний хэрэглээд байгаа өдөр тутмын компьютерийн дэлгэц одоо бусад гар утас бүгд нь яг энгийн хэрэглээ нь бол гэж өдөр тутмын яг шүтээ бодохтой адилхан. Хамгийн сүүлийн нотлох маань юу гэхэлээ боломж байгаа. Боломж бол шарт ус гэж бид нар нэрлэдэг. Тэгэхээр яг энэ захим хичээлийн давуу тал, энэ захимыг ашиглахын давуу тал нь юу гэхэлээ хаанаас хизээч хинээс ч тийм ээ ямар ч нөхцөл байдлаар бүгд хүртээмжтэйгээр эзэмших боломжтой гэсэн. Нэгсэндөө Монголын хамгийн шилдэг багшийн хичээлийг Монголын өнцөг болон бүрээс хинч үзэх боломжтой гэсэн. За, ингээд өнөөдрийн манай ерөнхийд бол хамгийн сүүлд хэлэх зүйл маань юу гэхээр захим хичээл бол сонголт биш шийдэл байсан. Бас тэр нь захим хичээл бол ер нь хичээл гэхгүй ер нь захим шилжилт бол ирээдүйн юм аа гэдэг л хэлэх гэдэг. Тэр бид нар ирээдүйг харж амжих хэрэгтэй. За, цаг дуслаа. За, нотлогч талын 3-р гишүүн. За, манай асуулт асууно. 4 минутынхаа. За, ингээд нотлогч талаас засварлагын 4 минутаа авч байна. Тэдэнд олгоё. За, үзэгчдээ мэтгэлцээний дүрмүүдээс бас танилцуулъя гэж бодож байна. За, баг тус бүрт 8 минутыг бол засварлагын хугацаа гэж олгож байгаа. За, эдгээр 8 минутыг нэг удаа 8 минутаар ашиглаж болно. За, аль эсвэл 2 удаа 4 минутаар ашиглах боломжтой юм аа.
За ингээд цаг туслаа. Нотлогч талын 3 дугаар гишүүний асуултыг сонсъё. За миний асуух асуулт бол за цахим сургалт бол маш их хүртээмжтэй байна гэж манай нэгцагч 1 дугаар багийн гишүүн тайлбарлалаа. Гэтэл монголчуудын энэ уламжлалт нүүдлийн мал аж ахуй эрхэлж байгаа энэ уламжлалт соёлын хэлбэр учраас манайх жилийн дөрөв үйлрэл ингээд баян нүүдэлж идэг. Гэтэл одоо хөдөөний малчаа өрх эсвэл одоо тэр хөвсгөлийн улаан тайгад байгаа хүүхэд одоо тэр цахим орчинд ашиглаад сурах эрхээ идэлж чадахгүй байгаа. Гэтэл энгийн байдлаар ингээд танхимд ингээд явж исэн бол хүүхдүүд маань сургуулийн дотор байранд ч юм ингээд байрлаад өөрийнхөө сурах эрхийг ингээд идэх боломжтой. Тэгэхээр энэ тал дээр одоо ямар тайлбар өгч болох вэ? Хэрвээ тодорхой ингээд захим одоо заавал танхим хичээд зогсон нөхцөлд хичээл сургалтыг зохион байгуулахгүйгээр өө танхим орохч боломжгүй байх, тэгвэл сургалтаа бүр мөснө зогсооё гэх юм бол энэ нүрээр сургалтын дасралтгүй одоо үргэлжлэх ёстой энэ зүйлийг бол зөрчиж байна гэж ихэд болдог юм чинь. За ингээд нэцагч тал маань асуултанд хариулж дууслаа. Үргэлжлүүлээд нотлогч талын 2 дугаар гишүүнийг хурж байна. За нотлогч багийн 2 дугаар гишүүн баяр жаргал. Хөгжүүл хэлтгэлээ хэлэлцэхэд бэлэн боллоо. Нэцагч багийн 1 дугаар гишүүн цахимын сургалтыг өртөөмжтэй даваа талтай гэж үзэж байна. За тэгтэл нийт сурагчдын 5% нь телевиз хичээлээ үзэх техник хэрэгсэл байхгүй. 22% нь интернетэд нэвтрэх боломжгүй. 20% нь телевиз хичээлээ үзэхгүй. Үүний шалтгаан бол эцгийн хараа хэн цул. За нэгдүгээрт малчны хүүхдүүд. Тэр хүүхдүүдэд тоног төхөөрөмж, тийм ээ интернет орох боломж, техник хэрэгсэл дутмаг байдаг. За орлогын түвшинд доогуур өрхөн хүүхдүүд бас цахим сургалтын яг үртэмжтэй болж шатахгүй байгаа. За сурагчдын 47.4% нь гэртэ хичээлэхэд хэцүү байдаг. Цахим сургалтаар. За орон нутгийн болохоор 78.6% нь гэртэ хичээлэхэд бас хэцүү байдаг гэсэн судалгаа өгсөн байна. За энэ нь юу хэлж өгнө хэрэг цахим сургалтанд сууснаас яг оо багшийн дэмжлэг сул оролцоо байхгүй хүүхдүүд хичээлээ хийхэд багшаасаа ямар нэгэн тусламж авах байдал нь танхимаасаа илүү цахим сургалт нь яг оо сул олцоод байгаа юм. За 21 оны 3 сард 1140 багшаас судалгаа авсан. За үүний 92.5% буюу хүүхдүүд агуулгын 40-50% хоцрогдолтой байна гэж үнэлсэн байгаа. Тиймээс 2021 оны боловсрол шинжилгээ хууны сайдын 5 сарын 21-ний А102 тушаалаар өмнөх жилийн 1-р удирдлын хичээлийг энэ жил давтан судалж байна. Танхимын сургалтаар сурагчдын 67.8% нь ганцаарцсан, тийм ээ, амт харилцаа дутагдсан гэсэн тийм судалгаа байгаа. За тэгэхээр цахим хичээлд хамрагдвал хүүхдүүд өдөржингөө гэрте ганцаараа байдаг. Өдөржингөө яг уу хичээлээ хийгээд үдлэлдэг. Танхим дээр ирвэл тэр уур амьсгал өөр болдог. Хүүхдүүд багштайгаа амт харилцаа үүсгэн, найз нөхөдтэйгээ амт харилцаа үүсгэн, сэтгэл хөдлөлийг яг нэг төвшөнд барьж авах боломжтой. Багш тэн дээр ажиллах бүрэн боломжтой байгаа. За хайчаа асуултд билээ. За нотлогч багийн гишүүндээ маш их баярлалаа. Хүүхэд эцэг их цахимын сургалтанд бэлэн байсан болов уу? Бас боловсролын байгууллага маань тий. Тэгэхээр энэ бэлэн байгаагүй цахимын сургалтанд энэ бол том мэдээгээр гарч иж байгаа шүү дээ. Багш багийн 2 дугаар гишүүн их төвшин багийнхаа хөгжүүл хилтгэлийг танилцуулахад бэлэн боллоо. Хүтэмжтэй гэдэг үгэн дээр бас нэсэлт хийж байгаа. Манай багийн. За энэ нь болохоор зорилттой бүлгийн гишүүд өвчлийн одоо бэрхшээлтэй буюу тулгуур эрхтний бэрхшээлтэй хүүхдүүдэд цахим магадгүй давуу тал болсон байж магадгүй. Тэгэхээр зэрэг бид нар сургалтыг хүүхэд бүрт хүргэх ёстой. Орон нутаг бүрт хэмжээ хязгаар цаг хугацаа хамаарахгүй хүүхэд бүрт хүргэх ёстой. Тэгэхээр зэрэг магадгүй яг энэ тохиолдолд бол бодлогоор зорилт бүлгийг одоо сургалтаар яаж хангах уу гэдэг шийдэж болох гарц байсан баг. Гэртээ байгаа хүүхдүүд харин ч аюулгүй орчинд очиж байгаа гэж харж байна. За нотлогоо 3 боломж хаана ч хийжээч өөрийн хурдаар сурах, өөрийн удирдлагтай хүүхдийг цахим болов бий болгож байгаа. Энэ бол хүүхдийн бие даан чадварыг нэмэгдүүлж байгаа гэдэг судалгаагаар харуулъя. За боловсролын хүрээлэнгээс хийсэн сүүлийн 2 жилийн судалгаа нь за энэ судалгаагаар бол хүүхдүүд гэртээ бие даах судалж тэл хичээл үзэх нь нэмэгдсэн хувь байгаа. За мөн эцэг эхийн оролцоо нэмэгдсэн. Тэгэхээр зэрэг эндээс бол бас цахим сургалт бас гэр бүлд олон зүйлийг бий болгож байна гэж бодож байна. Хайчин асуултанд бэлэн байна. За ингээд цаг дууслаа. Нотлогч талын 1-р гишүүн асуултаа асууя. За тантай 2 асуулт байна. Өнөөгийн яг одоо та бүхний хэлж байгаа цар тахлын нөхцөл байдал маань одоо ч үргэлжилсээр байгаа. Одоо ч гэсэн тоо мэдээ үзүүлэлт маань буураагүй дахин нэг шинэ вирус гарч ирэх гээд байгаа шүү дээ, тийм үү? Тэгэхээр энэ цаг үед бид нэр танхимын сургалтыг ашиглаж байгаа юу? Ашиглаж байгаа. За ашиглаж байгаа. За дараагийн тодруулах асуултны юм гэр зэрэг бид нэр дижитал эрүү үеийн хүмүүсийг бэлтгэж байгаа гэсэн тийм. За энэ дижитал эрүү үеийн хүмүүсийг бэлтгэж байгаа та уялдаа холбоотойгоор бид нэр танхимда дижитал
тоног төхөөрөмж хэрэгсэл цахим сургалтыг танхимын сургалтантайгаа мөн хослуулна, танхимдаа ашигладаг. Ашигладаг. Дараагийн нэг асуулт нь гэвэл та сая тоо мэдээлэлдээ бие даах арга барил, сурах арга барил өндөр байна гэж хэлсэн. Бидний авсан тоо мэдээлэлээр бол боловсрол шилжүүхэн яамны сайдын 2021 оны 5 сарын 21-ний өдрийн хийсэн судалгаагаар сурагчдын бие даах арга барил муу. Ердөө 12% бие даах арга барилыг эзэмшсэн. Тэгэхээр энэ судалгаанаас үсэх юм бол бид нэр цахим руу шилжихэд бүрэн биш байна гэдэг агуулгыг хүндсэн байсан. Тэгэхээр энэ тал дээр та нэмэлт тодруулах үү? За баярлалаа. За танхимын сургалтын үед ч гэсэн хоцрогдол байсан. А цахим сургалт бол саяын ковидтой холбоотойгоор цахим сургалт руу шилжсэн нь бол цахим сургалтыг өмнө нь байхгүй юм шиг бодлыг олвол төрүүлж байна. Тэгэхээр цахим сургалт өмнө нь байсан, одоо ч байгаа, цаашдаа ч байхаар болно. А яагаад тэгэхээр цар тахалтай холбоотойгоор бидний шат шатны байгууллагууд бэлэн биш гэдгийг л харуулаад тоон үзүүлэлтүүд хит муу харагдаад байгаа. А гэхдээ сүүлийн 2 жилийн одоо цахим сургалтын тэлхичлийн судалгаагаар бол ийг үрдөнтэй байгаа гэж нэгт хэлмээр байна. За хоёрдугаарт хүүхдийн хувь чадвар сайжирсан гэдгийг би юугаар нотлох вэ гэхээр 4.17-д бидаан сурах арга барилыг эзэмшүүлэх, бидаан бүтээлчээр сурах арга барилыг төлөвшүүлэх гэсэн хоёр хуулийн хэрэгжилтийг бид бас мартаж болохгүй. А тэгээд өнгөрсөн 2020 он 2021 оны эсдийн ерөнхий шалгалтаар улсын дундаж оноо бол 508 байж байгаа, 512 болж өссөн. За 800 оноо авсан сурагчийн тоо 1182 байгаад 209 болж өссөн. А энийг болохоор би юу гэж нэхэр өөрийн удирдлагатай хүүхэд бидаан сурах чадварын гэр бүл эцэг эхчүүд сургууль бид нар шийдчих юм болов те гарцын гаргаад хүүхдүүдэд дэмжиж өгчих юм болов энэ дээр хүүхдүүд бидаан суралцах чадвар нь илүү хөгж байна гэдгийг харуулж байгаа нотлох байх гэж байна. За маш баярлалаа. Ингээд нотлогч талын 3 дугаар гишүүний дүгнэлтийг сонсъё. Та бүхэн дүүнээр нэмийн төргий. Нотлогч багийн 3 дугаар гишүүн. Сая манай нэцэгч багийн гишүү хэллээ. Эстергийн шалгалтаар 800 авж байгаа хүүхдүүдийн тоо нэмэгдсэн, дундаж гүйцэтгэл нэмэгдсэн гэдэгтээ тайлбар өглөө. А миний зүгээс бол юу гэж харж байгаа гэхээр өнгөрсөн жил боловсролын үнэлт төвөөс EBS-ийн багш нарт явуулсан сургалтын үед бол зөвхөн танхимын үед үтсэн агуулгыг маш төвтгөө авч үзнэ. Цахим үед орсон агуулгаас бол хайрцангуй бага даалгаврууд орно гэж сургалтын дээр тайлбарсан байгаа. Тэгэхээр хүүхдүүдийн нэг 800 оноо их авахт нь мэдээж танхи талд нь танхимын сургалт явцсан учраас тэнд үзэжсэн агуулга нэгдүгээр хайрцангуй бага байсан бах. Хоёрдугаар тийм мэдээллүүдийг багш нар төгсөн учраас багш нар хүүхдээ чиглүүлэхдээ бас тэрлүү их түлхүү анхаарсан учраас ЕШ-ийн 800 оноо авсан хүүхдийн тоо өссөн байхаа гэсэн тийм дүгнэлтийг хийж байна. Манай багийн гишүүдийн үзэж байгаагаар бол сургалт гэдэг бол нэгдүгээр хүүхдэд мэдлэг чадвар буюу тэр шинжлэх ухааны ойлголтыг өгөх нэг өнцөг. Нөгөө өнцөг нь болохоор хүүхдийн тэр сэтгэл зүйг ойлгох, тэр хүүхдийн сэтгэл зүй тулгарч байгаа асуудлыг шийдвэрлэх, тэр хүүхдийн одоо тэр сэтгэл зүйн хөгжлийн дэмжих нэг том асуудал. 3 дугаар тэр гол цогц асуудал ерөөсөө тэр хүүхдийн эрүүл мэнд. Гэхдээ нэг зүйлийг маш сайн ойлгох хэрэгтэй. Өнөөдөр ковидын нөхцөл байдалд бол ингээд томоор ингээд харах шаардлагагүй, зүгээр өөрийнхөө орны чиндэр ингээд харахтал боловсролын салбар хэр бэлэн байдалтайгаар шууд шалгаж байгаа. Тэгэхээр хосолсон сургалтын арга буюу тэр танхимын сургалтын жин, цахим сургалтын жин хоёрын харьцааг маш сайн хармаар байна. 2 жил дан ганц цахимын сургалт гэж яваад танхимын сургалтын жин маш их буурлаа шүү дээ. Тэгэхээр ч хотод бол хүүхдүүд бас хайцангуу тэр цахим орчинд хүүхдийн сурах болцоо нь арай жоохон түлхүү байгаа. Хөдөө орон нутгаар тэр ингээд хайцаа нь бага байгаа учраас хөдөөд бол шууд л одоо танхимаараа орчоо. Гэх мэтчлэн энэ холсон сургалтын жин хэрхэн тааруулах вэ гэдэг дээр л хэдүүлээ өнөөдөр энэ мэтгэлцээний үр дүнд бол санал нэгж байгаа гэж бодож байна. За ингээд баярлаа. За маш их баярлаа. Үргэлжлүүлээд нэцсагч талын 3 дугаар гишүүний дүгнэлтийг сонсөө. Нэцсагч багийн 3 дугаар гишүүн Ганбаяр миний би дүгнэлтийн илтгэлийг хилцүүлэхэд бэлэн боллоо. За өнөөдрийн бидний ярьж байгаа шийдэл бол маш сонирхолтой. Яг өнөөдөр багш нар биднэр дээр байгаа тулгамдж байгаа энэ асуудал байлаа. Нотлох багийнхаа үндсэн шалгуур буюу 3 нотлогоон дээр няцаалт хий. Боловсролын хөгжилд дэмжлэг үзүүлэхэд бол танхимын сургалт зайлшгүй хэрэгтэй гэж шалгуураа гаргасан байсан. Манай зүгээс бол зайлшгүй биш, хосолсон сургалт бол хэрэгтэй юм а гэдэг няцаалтыг хийж байна. За дараагийн тэр хүртээмжтэй гэдэг үг бол манай нотлогч багийн 1-р нотлогоо болж гарч ирсэн. За бид нар энэ дээр бол захим нь илүү хүртээмжтэй гэдэг асуудлыг төвшүүлж байгаа. Яагаад вэ гэх юм бол тэр бүх нийтийн тэгш оролцоо гэдэг талаараа 1-р. 2-р гэхэд бид нар зөвхөн энэ цар тахлаар химжих биш, ер нь ирээдүйд сүлжээгүй газраас ч тэр захимд холбогдох ийм одоо 90 зуун бол тун удахгүй ирж байгаа.
Тийм учраас бол энэ хүртээмж гэдэг бол одоо цаашаа илүү юм тахимын агуулгаас илүү явах юм а гэдэг зүйлийг хэлж байгаа. За энэ эрүүл мэндийн тухай асуудал, харилцааны тухай асуудал 2-3 дахь нотлоо болж ирж байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ харилцааны эрүүл мэндийн энэ асуудал дээр бол суур хэрэгцээнгийн бол гэр бүл маань хангаж өгөөсэй. Одоо яг энэ цар тахлаар дамжуулаад эцэг эхийн оролцоо маань маш сайжраад ирж байгаа. Энэн дээр одоо тулгуурлаад бүх цаашаа үүрэг ухамсараа мэдрээ тэр орчин гэдэг зүйлийг нь одоо бэлдэх талаас маань эцэг эхчүүд нь маш сайн анхаарасаа. Боловсрол гэдэг бол цаг үеэсээ бас ухрах сонголт хийж болохгүй. Багш нар бид нар бас ухрах сонголт хийж болохгүй. Ерөөсөө урагшаа ирээдүргээ харж явах ёстой гэж ингэж үзэж байгаа. Гэхдээ яг одоогийн өнөөгийн нөхцөл байдалд бол багш сурагч хин хин маань захим сургалтад бол илүү одоо бас суралцах хэрэгтэй байна тий. Тиймээс бол захим сургалт хосолсон сургалт хоёрыг бол одоо хослуулахын зөв юм а гэж дүгнж байна. За маш баярлалаа. Ингээд хоёр тат маань хамжилттай мэтгэлцэж дууслаа. Тэгэхээр үзэгчт маань бол захим сургалтын давуу тал, танхимын сургалтын давуу тал аль альных нь бас давуу талуудыг ойлгосон багч бодож байна. Бас олон олон шийдлүүд, олон өнцгүүдийг харсан баха гэж найдаж байна. Ингээд тун удахгүй шүүгчтэйхэн дүнлэлтээр эргээд уулзъя. Ингээд шүүгчтэйхэн сэтгэлийг сонсъё. Шүүгч ядамж ав. За, мэтгэлцээнд оролцсон хоёр багтаа бас юуны өмнө баяр хүргэе. Маш сонирхолтой одоо цаг үе мэдэрсэн, бас шинэ мэдээлэл өгсөн, гал гарсан ийм мэтгэлцээн боллоо гэж би бас хувьдаа дүгнэж байна. За, нотлогч багийн зүгээс ер нь ярьж байгаа агуулга бол нэлээд боломжийн дажгүй санагдсан. Хамгийн эрт ярих боломжтой нэг зүйлийг нэлээд сүулт ярьлаа гэж би хувьдаа харсан. За, энэ юу вэ гэхээр нотлогч 3 дугаар гишүүний амт харилцаа танхимын одоо энэ сургалт гэдэг чинь зөвхөн хичээл заах сурах үйл явцаас гадна амт харилцаа, хүмүүжлийн харилцаа, энэ хүүхэд өнөөдөр магадгүй те нойр муутай ирсэн байно уу, стресстэй ирсэн байно уу, энэ хүүхэдтэй өнөөдөр би илүү яаж харьцах вэ гэдэг одоо магадгүй багш нар бол одоо би өөрөө мэрэгжлийн хүн биш учраас та нар бол надаас илүү одоо миний ярих гэдэг санааг ойлгож байгаа хөх. За, энэ асуудлыг хамгийн эхнээсээ яриад магадгүй энэ дээр сөрөг хүчний зүгээс гэдэг юм уу одоо нцаагч багийн зүгээс нцаалт хийх ямар арга тал байсан, эргээд одоо нцаалт ч юм уу энэ тал дээр илүү тоглох юмыг одоо жоохон өргөдүүлсэн юм болов уу гэж харсан. Ялангуяа нотлогч нэгдүгээр гишүүн бол тухайн мэтгэлцээний туршид яригдж магадгүй эсрэг багаас бас ирж магадгүй зүйлийн хамгаалтыг ч гэсэн босгох хэрэгтэй байсан. Яг гоо ерөнхий зүйлүүдийг бол яриад буусан. Цэгцтэй өгөхстэй зүйлүүдийг бол өгсөн. За, нотлогч 2 дугаар гишүүний зүгээс нэлээ агуулга өгөхгүйд нотлогоо талихаан зүйлийг жаахан ношуу ярьчих гэж харсан. Нотлогч 2 бол одоо та хамгийн анхны нцаалт хийж байгаа юм шүү дээ. Нотлогч баг нэг талаасаа нотлох үүрэгтэй боловч мэтгэлцээ учраас нцаах хэв. Гэтэл одоо таны арай жоохон алдаа гэх юм бол нилээн баримт нотлохоонууд, нилээн одоо судалгаанууд нилээ ярьсан, өөрийн байр сууриа нилээн дэмжсэн юм. За, энийг буруу гэж байгаа юм биш. Би өөрөө таны нөгөө танаа багийн ч гэдэг юм уу онжоогоо зүйлээс илүү жаахан энийгээ дэлгэрүүлэх хэрэгтэй байв уу гэдэг үнцгийг бас яриад байгаа шүү. Нцаагч багийн одоо нэг алдаа гэх юм уу зүгээр миний өнцөг шүү. Хувийн болгоны одоо санаа өөр өөр. Нөгөө талаасаа нотлох багийн бас алдаа гэдэг юм уу. Энэ яг нөгөө нэг онцгой цар тахлын үедээ нэг юм итгэлцээд байгаа юм шиг яриадсан бохгүй. Цар тахлын үед цахимын сургалт байх ёстой юу гэвэл бараг 100% мэдээж төлөө юм байхгүй бах. Гэхдээ байх ёстой шүү. Өөр яах юм? Сургалтаа ирэх боломжгүй байна гэж байгаа юм чи тэ. Тэгэхээр энийг өөрийнхөө давуу тал болгож ингэж нцаагч баг ашиглаад зас. Тэгээд онцгой нөхцөл байдлын үед өөр яах юм бэ? Цахимаар байхгүй өөр шийдэл байгаа мó гэд ингэж. Миний санаа бол энэ ер нь цаашид гэдэг юм уу? Эсвэл цар тахал байхгүй нөхцөл байдлын үед танхим чухал юм уу? Ердийн үед цахим чухал юм уу гэдэг өргөө агуулгаар хэлчихин гэж би хараад байхгүй. Тэгвэл танах одоо санаатай эсвэл онцгой нөхцөл байдалтайгаа холбосон уу? Эсвэл алдаа байв уу? Ийм үзэг харагдсан. А үүнийг би бас батлах багийн зүгээс анзаараад үгүй эн чин амьдрал нцаах баг өөрөө хэлчихсэн шít. Ирээдүйд ч одоо ч өмнөх үед ч цахим зургалт байсан гэд 3 цаг дээр мэтгэлцэж байгаа гэдэг яриад шít. Зөвхөн цар цахлын үед биш. Тэгэхээр энийг нотлох баг анзаарж ирээд үгүй эн онцгой байдлын нөхцөл байдал биш эн чин ер нь цахим уу, танхим уу гэдэг зүйл шítэ. Тэгэхээр энэ онцгой байдал гэдэг хомж болохгүй байхаа гэдэг санааг би танахаас хэлэх болов уу гэсэн ингэж хэлэхгүй өөрснийхөө агуулгыг бас жоохон хумаад ирсэн. Ийм л зүйлүүдийг хэлэх байна.
За маш их баярлаа. Үргэлжлүүлээд амар төвшин шүүгчийн дүнэлтийг сонсөө. За та бүхэндээ бас баяр хүргэе. Сонирхолтой сайхан сэдвүнч их сонирхолтой яг тулгумцсан асуудал. Дээр нь та бүхэн манаас баримт нотлогоо гаргаж сайхан мэтгэлцлээ. За энэ бол бас орчин үеийн багшид байх ёстой нэг чадруудын нэг юм аа. Зөвхөн нийгмийн ухааны багшаар мэтгэлцээний зохион байгуулах биш. Одоо манай орчин үеийн альч хичээл судлагчны багш энэ мэтгэлцэх чадрыг эзэмшээд энийг өөрийнхөө ажилд хэрэгэлдэг бас шавнартаа хэрэглүүлж чаддаг байх нэг чухал юм аа гэдгийг бас харуулж өглөө нэгдүгээр. Олон сайн зүйлүүд байна. Агуулга талтаа бол танайхан бол нэлээд сайхан агуулгуудыг ойлгуулж танилцуулж ярьж байна. А яг баримт нотлохоо талаасаа бол танах бас нэлээд үндэслэлтэй яг тэр техниктэй асуултын дагуу няцаалт нь ингээд логиктой ингээд явж байна. Ийм давуу талууд байна. А ер нь яг хуу цаашдаа зүгээр анхаармаар одоо санагдсан хідэн зүйл байна. За мэтгэлцээнд одоо бид нэр оролцохдоо мэдээж баримт нотлохоо үндэслэл логикоос гадна нөгөө талтай харилцсан энэ чинь яриа хилцүүлэг ухаанаа уралдуулж шүү дээ. Энэ чинь оюун ухааны одоо уралдаан явж байна. Тэгэхээр баг зэргийн эмоц ороод одоо бид нэг тийм жигд нормал яриа сурцсан хүн юм. Тэгээд санал нийлэхгүй байгаа санал нийлэхгүй байгаа гэдэг эмоцоо бас харуулад ингээд бас нэг тийм хүний хавьд тэр шинжээ үйлдэлээ харуулж явал илүү сайн шүү. Хүүхдүүд ч гэсэн тэгж сургуул үнэхээр нийлэхгүй бол нийлэхгүй байгаа гэж харуулж энийг бас та бүхэн анхаарч байгаарай. За хоёр дахь нь бол түрүүн бас зөвлөх сая хэллээ. Албаясны онлайн талаас гадна бодит шинэ үдээр оруулжгүй одоо нэрийн амьдрал дээр ийм байгаа шүү дээ гэдэг санаануудаа оруулад явал илүү гоё баялаг болдго юм аа. Бид бол ихэд үндэслэл баримт тэрнийгаа дэмжих өгүүлбэр гэдэг нь жоохон тийм албаны талтай анхаарад энэ. Тэгээ магадгүй бас эхэндээ биднес эхний удаадаа оролцож байгаа болохоор байж магадгүй. Энийг бас цааш нь хэрэгжүүлж анхаарч яваарай. А ер нь бол энийг үзэж байгаа энэ асуудлыг яагаад авсан бэ гэхээр энэ танхимын сургалт бол олон жил одоо явсан тогтсон систем. Энэ өөрийн давуу талтай, бас сул талтай. А гэтэл захим сургалт бол сүүлийн үед бас гараад ирж байгаа бас шинэ технологи боломж. Энэ бас давуу талтай, сул талтай. Тэгэ энэний аль альнийх нь давуу тал, сул талыг нь ялгаж гаргаж харуулад сул талын нөгөө давуу талаар нөхөх боломж байна уугүй гэдгийг эрд хайгуул хийж байгаа энэ цаг үед бид нас байгаа хгүй. Тус одоо аль нэг нь 100 гэж одоо тууширч болохгүй. Тэгэхээр хослохтой яаж хослох уу гэдэг чинь дэлхийч гэсэн судалж байна. Бид ч гэсэн арга болохгүй үзэж байна шүү дээ. А дээр нь аливаа юм болоход бэлтгэл ажлын тухай маш их яригдсан. Саяны тоорнтууд бол дандаа цаад үндслүүд нь бэлэн байсан хэсэг тэр бүхэр бэлтгэлтэй офс хэсэг амжилттай туулж байгаа хэсэг гэдэг асуудал байгаа. Тэгэхээр амьдрал бол ингээд тасралтгүй сайжирдаг учраас өмнөх нөхцөл байдлаас дараагийн нөхцөл байдлаар сайжрах гаргалгааг олоход саяны тоо баримтууд, үндэслэлүүд, ойлголт ухаарлууд их чухал юм аа. Тэгээ эндийг бол их харуулж чадсан одоо сайхан мэтгэлцэн боллоо. Тэгээ та бүгдийн одоо дараагийн сорилтуудад болон цаашд амьдрал дээр ингээд энэ сургам хүмүүжүүлэх үйл ажиллагаагаа одоо сайхан зохион байгуулахад нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ёо. За ингээд өнөөдрийн эцсийн дүнэлтийг шүгч сүрэн чимэгхийх болно. За багш нартаа бүгдээрэнд нь баяр хүргэе. Бэтгэлцээний сэдв угаасаал 50-50 хувьтай байдаг. Таны ч зүв байж магад, таны ч зүв байж магад. А гагцгүй яаж нотолж, яаж бусдын хилж байгааг соёлтойгоор нэцаах вэ гэдэгтэл шийдэл. Эсвэл үзэж байгаа хүмүүсийг байлдан дагуулах чадвартал оршдог тийм ээ. Тэгэхээр би та бүхнийг агуулга гэхээсээ илүү яг тэр чадвар руу яаж ажиллаж гин нөө эсвэл техникийн хувьд яаж ажиллаж гин нөө гэдэг талаас харж дүнсэн. За манай нотлогч талын хувьд хэрвээ та нарыг нэг нэгээр нь гаргаад, нэг нэгээр нь үнэлээд, нэг нэгээр нь дүгнэх юм бол та нар техникийн талаасаа бол сайн ажилласан. А гэхдээ та нарт няцаагч тал шиг нэг цул болж, нэг баг болж, бинийгээ мэдэрч ингэж ажиллах талын зүйл бол дутагдсан. Тэгэхээр энэгээрээ би юу хэлж байгаа вэхээр та бид нар бол ирээдүйд хамтдаа амьдрах хүмүүсийг, хамтдаа ойлголцож, хамтдаа ажиллах хүмүүсийг бүтээх хүмүүсээ. Яг л багш бол хүн бүтээдэг тэр үйлдвэрийн эзэн нь, инженер нь, технологч нь, чанар шалгагч нь байдаг. Тийм учраас бид нар бинийг ойлгож хамтрах тийм зөвл рүү өөрсдийнхөө үйл ажиллагааг бас илүү одоо чиглүүлээрэ гэдэг ийм санааг хэлхийг хүсэж байна. За цар тахал бол дэлхийн нийтийн нийт сурагчдын 91% нь ямар нэг хэмжээгээр нөлөөллөө гэсэн ЮНЕСКОгийн дүгнэлт.
гарсан байлээ. Энэ бол дэлхийн даяар 1.6 тэрбум хүүхдэд ямар нэг байдлаар цар тахал нөлөөлсөн. Тэр дундаа манай одоо сурагчдад яаж нөлөөлснийг хэдэн хувьд нь яаж нөлөөснийг та нар олон тоо баримтаар нотолж хэллээ. Тэгэхээр энэний цааталт бид нар сурагчдаа хүүхдүүдэд илүү өөр төвшөнд аваачих аргыг хамтдаа хайх хэрэгтэй болж байна тийм ээ. Та бүхний саяын мэтгэлцээний дотор хэлсэн боловсролын салбарын сургалтын платформд хэрвээ бид нар цахимаар одоо цаашдаа сургалтын энэ аргыг хэрэглэх юм аа, хэрэгжүүлэх юм аа, илүү үрдэнд хүрэх юм аа гэдэг талаас харах юм бол 1-12 дугаар ангийн нийт хичээлээр тооцож үзвэл нийтдээ нэг 16,400 нэг хичээлийн агуулгыг оруулах хэрэгцээ шаардлага байгаа. Тэгэхээр цахим агуулгыг бүтнээр нь бэлтнэ гэдэг бол анхны хөрөнгө оруулалт, анхны үйл ажиллагаа маш өндөр шаарддаг, илүү их цаг хугацаа хүч шаарддаг. Хэдий ч цаашдаа хэрэглээд явхад цаг хугацаа, орон зайг дамнан одоо хэрэглэж болдгоор маш том давуу талтай гэдгийг бид дэлхийн нийтээрээ хүлээн зөвшөөрч байна. Та бүхнийг энэ 16,400 агуулгыг бүтээхэд манлайлагчт нь байх байхаа гэж найдаж байна. Өнөөдөр боловсролын салбар энэ агуулгыг бүтээхэд хамгийн шилдэг багш нарынхаа санаачлах дээр суурилж тэдний бүтээсэн агуулгыг бусад сургуулийн одоо улс орны зах хязгаарт байгаа сурагчид ч гэсэн хэрэглэж болох ийм боломжийг бүтээхээр ажиллаж байна. Тэгэхээр та бүхнийг энэ ажилд магадгүй одоо өөрсдийнхөө давуу талыг ашиглаад манлайлж оролцсон байхаа гэж найдаж байна. Энэ үйлсэдтэй амжилт төрөөгөөд хэнийхтэн ч хасахгүй байхаар шийдлээ. Заг шилдэг 6 багштай баяр хүргэе. Өнөөдрийн дугаар шилдэг 6 багш маань дахин нэг удаа шилдэг гэдгээ батлан харуулж бүгдээрээ дараагийн дугаарт шалгарч чадлаа. Тэгээд манай даалгавар зам өрсөлдөөн улам ширүүлж байгааг анзаарч байгаа хаа. Ингээд дараагийн дугаарт шинэ адил явдал, шинэ даалгавруудаар хэрэгэ уулзлаа. Түр баяртай. За өнөөдрийн дугаар дээр бол хүн хасахгүй байх гэдэг таамаг дээр байсан. Яа гэх юм бол нэгдүгээрт нөгөө нэг баг болж исэн учраас хэрвээ нэг баг нь ялагдах юм бол хэнийг нь хасах вэ гэдэг нэгдүгээр асуулт гарч ирнэ. За хоёр дахь нь гэх юм бол энэ өөрөө яг өнөөдөр манай боловсролын салбарт хамгийн их яригдах зүйл асуудал. Тэгээ энд бол хоёр талыг үзэл бодол баримтлал хэрэгтэй байгаа. Тэгээ бас энийг нь одоо аль аль таллаас аль аль багууд одоо гаргаасаа гэж хүссэн байх гэж бодоод тэгээг л энэ төсөөллөөрөө таамаглалаараа бол өнөөдрийн даалгавар гүйцэтгэв. За манай нөгөө багийн хувьд бол мэдээж давуу талтай байлаа. Ягаад юун дээр давуу тал бий олгосон бэ гэхээр бидний яг хилж байгаа агуулга, бидний шийдэл нотлогоо олгон дээр маш сайн гаргалгаа шийдэл асуултыг төвшүүлж байсан нөгөө талын маань бас давуу тал байв гэж үзэж байна. Тэгээд хит нэг тал руу туушрахгүйгээр хоёр баг маань хоёулаа өөрсдөө чиг шугамд барьж ирснээрээ өнөөгийн боловсролд бас тодорхой шаардлагатай байгаа нэгэн эргэлзээтэй асуудлыг бас хөндөж чадсан юм болов уу, хүмүүс тодорхой хэмжээний бодол ирэх зүйлийг төрүүлсэн юм болов уу гэж бодож байна. За тэгэхээр өнөөдөр ямар нэгэн мастер класс арахгүй? Мастер класс арахгүй гэдэг мэдээ сонсоод ягаад ч юм бид нар өөрсдөө зөвлөх юм болов уу гэдэг юм яг одоо талхад эргэлдээд байна л да. Өөр өөртөөхөө тийм ээ сэдвээ сонгоод өөрсдөө даалгавар хийлүүлэх юм байна гэж ер нь бодож байна. Багш болгоны онцлогийг харуулах даалгавар гэм болов уу гэж бодсон. Өнөөдөр одоо бид хэд хэдэн нэг мастер класс ор даалгавар өгөхгүй зүгээр гадуур гоё амраагаад гоё юм үзүүлж харуулаа явах юм болов уу гэж бодож байна. Yeah.